хилчлэгийн тухай хуулийн шинжилсэн дарууллагын төслөө хамт өргөмөд үйлсэн хуулийн төслүүдийн хилчгэсэх асуудлыг улсын хурлын 2022 оны 3 дугаар сарын 24-ний өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаараа хилцэн шийдвэрлэж анхны хилцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын хороонд шилжүүлсэн билээ. Хууль зүйн байнгын хорооны 2022 оны 6 дугаар тогтоолоор хуулийн төслийг байнгын хорооны болон чуулганы нэгдсэн уралдаанаар хилцүүлэх бэлтгэл ажлыг хангах санал өгнөлтийн төсөл боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулж ажлын хэсгийн ахлагчаар улсын хурлын гишүүн Э Батамглан миний би бүрэлдэхүүнд улсын хурлын гишүүн цогт Дэлгэр сайхан Жаргалмаа Мөнх Хоргил Сэргэлэн нар болон холбогдох бусад албан тушаалтнууд ажиллалаа. Хууль зүйн байнгын хороо 2022 оны 11-р сарын 30-ны өдрийн хуралдаанаараа хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулсан бөгөөд Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 10-р хэсэг заасны дагуу хуулийн төслүүдийг зүйл бүрээр нь хэлцсэн болно. Хууль зүйн байнгын хорооны хуралдаанаар хуулийн төсөлтөй холбогдуулан ажлын хэсгээс гаргасан саналуудыг нэг бүрчилэн хэлцэж дараах санал өгнөлтийг нэгдсэн уралдаанд танилцуулж байна. Үүнд шүүх шинжилгээний байгууллагын шинжээчийн хараат бусыг хангах зорилгоор шинжээчийг урьдчилан мэдэх боломжгүй санамсаргүй тохиолдолд хуваарлах програм хангамж ашиглах шинжилгээ хийлгэх иргэдийн эрх ашгийг хамгаалах шинжилгээний найдвартай байдлыг хангах шаардлагатай уруулж бодисын нөөцийг бүрдүүлэх зорилгоор шинжилгээнд ашигладаг уруулж бодис лабораторийн тоног төхөөрөмжийг төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр ажил үйлчлэгээ худалдаа авах тухай хууль заасны дагуу шууд гэрээ байгуулах замаар шийдвэрлэх Алпагчийн ажиллах нөхцөл нийгмийн баталгааг хангах зорилгоор цогцд үзлэг хийх зөөврлөх задлан шинжилгээ ажиллагаа гүйцэтгэсний нэмэгдлийг шүүх шинжилгээний Алпагчтад олгох шинжилгээний адилтгал мэдээллийн нэгдсэн санд экологийн шинжилгээний санг шинээр нэмж шинжээш болон бусад албан хаагч шинжилгээний байгууллагын шинжилгээний адилтгал мэдээллийн санг бусад этгээдэд шилжүүлэх хуулиар хүлээсэн чиг үүрэгтэй хамааралгүй зорилгоор ашиглахыг хориглох эрүүгийн иргэний захиргааны арбитрийн хэрэг маргааны хян шийдвэрлэх зөрчил шалган шийдвэрлэх ажиллагааны явцад хуулиар хориглосноос бусад тохиолдолд шүүх прокурорын зөвшөөрснөөр шингэний дүгнэлтийг хийх журам шинжлэх ухааны үндэслэлийн талаар хэргийн оролцогчоос бусад этгээдэд мэдээлэл өгөх аль багчийн ажиллах нөхцөл нийгмийн баталгааг хангах зорилгоор амь нас эрүүл мэнд даатгах зэрэг болно. Улсын хурлын гишүүн Бэнкоер хуулийн төсөлтөд холбогдуулан зарчмын зөрөөтэй санал гаргасан бөгөөд байнгын хорооны уралдаанд оролцсон нийт гишүүдийн олонх дэмжээгүүд бол Монгол улсын их хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 19 заасны дагуу цөөнх болж нэгдсэн уралдаанд үг хэлцлээ тайлбарлан санал хураалгахаа илэрхийлсэн болно. Шүүх шинжилгээний тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрөөтэй саналыг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ шүүх шинжилгээний тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрөөтэй саналын томьёолыг хэлцэн шийдвэрлэхийг танаас хүсье. Анхаарал тавьсан тавьсанд баярлалаа. За байнгын